Сайн бяцгаана уу та бүхэндээ хань улс сургуулийн бяцхан жиргэжт мэргэжлийн багш нарын бүлгийн 2 дугаар удаагийн тавиланг танилцуулж байна. За бидний зорилго бол багш нарын цахим ур чадварыг ахиулж түүгээр дамжуулан сурагчдын унших бичих чадварыг цахим хэрэглэгдэхүүнээр дэмжин хөгжүүлнэ. За бид энэ удиралд багш нарын хамтын ажиллагааг сайжруулах, ажлын байран дээр хамтарч ажиллах, эрч хүч эерэг хандлага төрүүлэх, өдөр тутмынхаа амьдралд хэрэгтэй мэдээлэлээр хангах зорилгоор бага сургуулийн багш нарынхаа дотоод сүлжээгээр дараах 8 мэдээллийг байршуулж тэднийхээ хандлага төлөвшөлд нөлөөлж зөөлөн ур чадвар суралцж байна. За мөн их нүүдэл системдээ багш нарыг бүрэн ажиллаж анги болон эцэг эхтэй мэдээлэл өгөх, даалгавар шалгалтын хугацаа байршуулж үнэлгээ хийлгэх зорилгоор дараах заавар зөвлөмжүүдийг байршуулсан мэдээллийг түгээн ажилласан байгаа. За үүнд бол эцэг эх сурагчдыг нэвтрүүлэх заавар, цахим контент оруулах мэдээлэл, ээлж тгчээл оруулах тухай, үнэлгээ шалгалт оруулах мэдээлэл, за тестийн сан оруулах мэдээллүүдийг хүргэсэн. За ингэснээр бол 27 бүлгийн багш нар өөрийн ангийн сурагчид эцэг эхийг бол бүрэн их нүүдэл системд нэвтрүүлсэн байгаа. За мөн багш бүр багшийн тэмдэглэл эрс ээлж тгчээл нэгжийн даалгавар шалгалтынхаа сорил материалууд бол нэгтгэн их нүүдэл системд оруулж байршуулж байна. За мөн ЕСУР эдүү эмээнд хэрхэн нэвтэрч даалгавар сорилыг хэрхэн олон хувилбартаагаар хувилж олшруулж ажиллах, ээлж тгчээлдээ хэрхэн ашиглах талаар бол бас мэдээллийг хүргэж багш нар маань бол хэрэглэж хөвшиж байна. За анхааран сонссон та бүхэндээ баярлалаа.